За, юу яацгаана? За, дараагийн дугаар хамгийн гоё бялаар та нэ эхэлж байна. Хамгийн эхний газар шайны мэдэх байлгүй дээ. Хүн болгон мэдэх хөл ойрно. Магадгүй л гэж бодож байна. Моёсын 5-ын орд. За, эхний газар маань тэмцээн болж байна. Шилдэг тамирчин гэдэг тэмцээн болж байгаа юм байна. Тэмцээний найлтаар болч. За, го го. Дараагийн газар. За, дараагийн газар ирсэн. Хоёр дахь зогсоол. Joy, joy. Мань үгээ хэлмээр байна. Ladies first. За, thank you, thank you. Би зүгээр ингээ хүн багтай юм гоё 50 орчим дуртай. Орчмолттой амар гоё тийм барууны vibe-тай бас. Миний мэддэг дүгнэлтээс заяа. Би угаасаа бильярд нэг амар сайн мэдэхгүй. Нэг их ч тоглоод байдаггүй. Гэхдээ тоглолт хоёрыг бол хангаа хожино л доо. За, тэгээ орж ирэхэд бол нэлээн тухтай юм байна. Ондоо тоглоомуудын ширээний хөлбөмбөг зэрэнгүүрийг даасан мац гээд гоё тухтай гоё орчин байна. Надад бол таалагдж. Тэгээ би ганц юм мэддэг. Энэ стандарт ширээний юу нь мэдэхгүй наа бага багт нэг ах тийг хэлсэн юм аа. Гараа ингэж тавиад ингээд тавихаар энэний хэмжээ байдаг гэсэн юм. Энэ бол яг л байна. Тэгэхээр энэ нэлээн стандарт байх шиг байна. Энэ материалын хувьд хүртэл надад бол таалагдж байна. Хийлүүдтэй байхгүй. Шаригнууд нь харьцангуй бүгд цэвэрхэн байна. Нэг амар нэг хагарч магарсан зураастай байдаг штэ. Энэ бол нэлээн дажгүй. Надад бол таалагдж байна. Тэр нь хүн болгон бильярданд орж ирээ ингэдэг байх те guys. Ингэж чеклдэг байх те. Тэгээ зарим ингээд ян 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 гэдэг байдаг. Ян ян ян. Энэ бол амар гоё smooth эргэж байна. Энэ бол доён доён. Харин тийм доён доён хийгээд байгаа. Яг гоо зүгээр ингээд амар олон партийн сонголт байгаа болохоор энэ бол дажгүй. Эхний цохилт бол амар чухал шүү дээ. Ерөөсө хүчээрээ шаа гэдэг шүү дээ. Онц. Цагаан унчлуу ант. Ээ. Ийм олон шариг баг цагаан унаад. Бичлэгийн хориотой? Оо. Ваа ихцээ. Yeah, same shit. Бичлэгийг хориотой. Яг Гинэ. ингээд бильярд хүртэл ингээд бичлэг хийх хориотой байгаа. Ер нь бол би бол үнэндээ ойлгосонгүй. Үнэндээ л ойлгосонгүй нэрээ. Тэнгүүтээ би тэд сая зүгээр бөмбөгөө зүгээр хагалаад тавьсан. Орж ирээд үндсэндээ 5 минут болохоор сая 6500 төгрөг надаас тэгж авлаа. Телевизийнхэн ирж бичлэг хийдгийн гинэ. А ёо. Телевизийнхэн гинэ. Окей. Хүн бол story ч ер нь хийж болохгүй л гэж ойлгож Тий, ер нь бол ямар ч бичлэг хийж болохгүй. Энд ч байгаагаар нь story хийж болохгүй юм байна. Гэхдээ ямар ч заяа нөгөө нэг бичлэг хийж болохгүй шүү, зураг авч болохгүй шүү гэсэн тэмдэглэгээ бол хаа ч алга. Мэдэхгүй ийм сонин хүмүүс нь таарад байгаа юм үнэхээр ийм системтэй байдаг бол нэрээ 21 дээр унштай guys. Би одоо хаана тоглож хөгжилдүүл гоё байх уу? Гоё үнэгүй сурталчилгаа л юм байгаа юм л даа ер нь. Ер нь За, тэгээ гурлаа юу үнэлгээг өгчээ заяа. За. За, тэгээ хамгийн эхэнд за орчингоо ирчээ. Би бол нэг 10-аас за 7 бол өгчхөөр гоё орчинтой юм байна. Надад бол 10-аас 8 орчим байлаа. Надад болонгод 7.5 мав 7 хавьцаа л юм байна. За, үнийн хувьд би бол 10-аас за 1-ийг л өгье дөө. Тий, надад бас үнийн хувьд бол нэг байлаа. Яг гоо орчин дажгүй ч гэсэн энэ орчиноос хэтэрсэн үнэтэй байна. VIP өрөөнд ороод цагт 88 мянган төгрөг өөр ингэж 90 бараг 100к аваад. Тэгэхэд бол нэлээд үнэтэй байлаа. Тэгээд харилцаа бол what the fuck. Миний бол бараг би бүр хасах руу оруулмаар байна өө шүү. Хасах 2 моёр те. Чим бол өмнө нэг за нэг 2 2 жилийн өмнө бол орж исэн юм. Сайн нэгч байсан байхгүй юу. Тэр мань хэрэлдээ гарч исэн яг. Оо тийм үү. Тийм үнэхээр адаараа штэ юм аваа байдаг байхгүй. Амар муухай ааштай байлаа. Зүгээр ингээд тэнгуут залуучуудаа ийм байгаа шүү, ийм ийм гэж тайлбарлаж бодно штэ. Тэгсэн чинь бичлэг хийгээд байгаа мó та хэд? Бичлэгээ зогсоогоорой болохгүй шүү. Бичлэг хийдэггүй шүү энэ чинь. Орж ирэхэд бол за хүний урам за сайн уу ч байсангүй. Нэг гурван хүн зогсож зүгээр муухай хараал зогсоол. Бараг гайхаад байгаа мó эвэртэй туулаа үдсэн гэдэг лөө. Зогсоол бол би нэг 10-аас 2 л өгмөр. За нэг 10 машин, за 15 машин бол багтах хаа тий. Таа бол нэг 10 машин байсан юм. За 10 машин багтахаар бол ертөнцийн зүгээр урд нь л зогсоол хийлээ. Тий. Ширээ палкны Ширээ палкны хувьд бол гоё байсан. Одоо бол яг стандарт юм шиг санагдсан. Би тэгэхдээ яг мэдэхгүй л байна л да. Тэрэн дээр бол 10-аас 8 оноо юу. Тий, ширээ палкан дээр би бас 10-аас 8-ыг өглөө. Би бараг 4 5 цөхөр байж үзсэн. Бүгд амар тийм дали мали те нэг тиймэрхүү байсан учраас жоохон үнэлгээ унлаа. Тийм учраас би нэг 6 хавьцаа өгч тийм үү? Тий, яг цөхөрийн барьж үзсэн бараг ганц үнэ л тий. Мөрийн эхнийхээрээ гоё цөхөр барьсан. Тий, би хамгийн эхнийхээрээ би нөгөө доод талын зургийг нь харсан байхгүй. Би жоохон гадаад үзэмжинд дуртай. Аа. Нэг хөөрхөн охин байхаар ер нь жоохон харчаад идэв. Яг тэрнтэй адилхан палк нь амар гоё өнгөтэй байсан байхгүй суурь нь. Тэгээд тэрийг авцсан чинь хамгийн гоё тэгшхэн цохор нь л барьсан юм шиг байна. Ширээнийх нь яг тэр одоо юу гэдэг арьс гэх юм уу? Аа. Тэр нь ингээ нөгөө нэг гүйгээд идэв штэ. Тий. Энэ одоо бүр яг ингээ шинэ ширээ юм шиг ингээ бүгд амар гоё. Гоё гөлчидэл татсан байсан. Ямар ч тийм өөр сэв байхгүй. тий. Тэнгүүд нөгөө нэг шариг мариг ингэж нөгөө нэг яах мах гэдэг юм байхгүй. Яах. За тэр чи юу гэдэг лээ? Наадахаас хэлчих. Би энийг л амар гоё тайлбарлаа. За хэлчих. Зөндөө цаг байна анда хүлээж. One hour later. Бас одоо туслан шүү анд мэн. Шариг нь ерөөсөө ингэж аван таван маван тэр гүйхгүй юу? Тийм. Ийч зогсон зүг рүүгээ л явна гэж юу? Яг зогсон зүг рүүгээ л явдаг. За за. За за. Нэг орчуулах шиг л боллоо. Байлчих зүгээр. Наадах чи амар яг үнэндээ би хөндлөнгөөс бас амар тэнэг байна уу. Энэний би хэлэх гэж байгаа санааг нь бол ингээд шариг нь торхгүй гэдэг байгаа байхгүй чи. Аа, торхгүй. Тий. Тэнгүүд энэ чинь овон таван дэгээр гүйхгүй гэдэг байгаа байхгүй юу? Харин тий овон таван гэхээр чинь би зогсон зүг рүү явдаг гоё ширээ элэгчлээ шүү дээ. Төөгөөс тийм санаа агуулад байгаа байхгүй юу? Ер нь бол нийт санаа тийм шүү дээ. Чи яагаад ингэж дунд нь ингэж зүгээр үн нэгнийх нь талд ороод зүг болгочоо. Санаа шүү дээ. Пиздамнэ. За дараагийн газар уулзъя. Марс. За дараагийн газар Марс орж ирлээ. Бичлэг хийх зөвшөөрлөө авчлаа гэж. Тоглохгүй 100% боломжтой тийм ээ. Зурагт Тоглолт үзээ байна. Тэгээд дартс тоглож болж гин. Энд юм хөлөгт тоглоом аваад тоглож болох юм байна. Дартс байд юм байна. Энэ зогтог юм юу байд юм байна. Хэзээ ч хожихооргүй тэр нэг тоглоом байна, нөгөө нэг нөгөө нэг юугаар хатгадаг биш. Чимхэд ингээ авддаг. Үнэхээр хожих боломжгүй тоглоом л доо тэр бол. Тэгээд тэр сагсан бөмбөг байна. Цогтог тоглоом. Нөө хэзээ ч хожиж чадахгүй тоглоом чи энэ үү? А тий, үнэхээр энэ шүү нээрээ. Хэцүү те? Хэцүү хэцүү. Яг авангуудаа сугараа шаач. Сугараа шаач те. Тэгээд бас сагсан бөмбөг байна. Дартс байна. Яг хоо энэ жижигхэн юм дээр урт хөлтэй нь хожиж магадгүй. Энэ ер нь орох уу? Энэ орох боломжгүй. Ээ! Бөмбөг 100 орсонгүй. Нэг хүрцэн шааж нөө. За ганц оруулсан хожиж заяа. За тэгээ. Яа! Ялагдлаа. Easy. Яг жоо урт хөлний давуу тал гарчлаа. Яг тэгээд Би зур энэ андаартаа энэ хаалган дээр энэ 5-ын зураасан дээрээ заяа. Энэ 5-ын зураасан дээр бөмбөгөө барьж байгаа байхгүй юу? Тэгсэн чинь хөл нь үрж штэ. Одоо бильярдн дээр хожиж үзүүлье. Аа. Нөгөө ярьсан хэмжилтээ бас л яг л байна. За одоо нөгөө палкны хэмжээ те хэдүүлээ. Яг ярьсан шиг доён доён гэх нүү. Оо, smooth. Би зүгээр ингээд палкан дээр жоохон азтай байна. За шударгаар битээ хайч болоод аваачи. Кади сахи шава. За. Яаж ч шавь юм да. Цэнхэр юм найжсан. Шохойо. Тэ. Өөс би яг үүрээгүй юм чи. Үүрээгүй болохоор тэгээд байна. За одоо л Хой. Юу ячи? Садой. За нэг орсон, хоёр орсон. Бид хэд бол дүрмийг бол өөрсдөө зохиогоод тоглолцдог байгаа. За хэвэл ажиллаа. Алдан л да чи. Анда. Яаж чичрээд байгаа юм бэ? За сайхан хожигдлоо. Гоё тоглолоо. Тэгээ одоо ингээ та хоёрын хожигдсон заяа. Хожигдсон нь шүү дээ. Энэ байгаа өөрсдийнхөө хувьд хамгийн хөөрхөн гэж бодож байгаа охин дээр очил дугаарыг авч. IG-г авах юм шүү. Тэ IG-н ч байсан бол ямар нэгэн контактын л авъя. Мөрөн тэр охины IG-г авъя. Хэрвээ мөрөн хожвол мөрөн надад охиныг сонгож өгөөд би охиныг Окей. Окей. Харин болж байна уу? За барьчих анда. За барьчих за. За. Барьсаа. За. За вэг вэг. Би цохиод яах юм бэ? Цохь л даа андаа. Чи алуу мань дуусглаа. Яа. За энд анда. Алдвал дуусаа шүү пизда би нэр шууд л дуусгах шүү. Яа. Гөллөнгөө. Дугаараа чи авчих андаа. За чи мань хараач октодын хараач. Октодын Дажгүй охин алгаа андаа. байгаа байгаа. Алгаа. За андаа. Тэр ногоон. Тэр үү. Тий. Тэр хоёр охин байгаа. Тэрнийхэн дээр ногоон цамцтай байна. За IG-г нь аваад ир. Ир хүн юм бол. Тоглоом хатуу тий. Энэ угаасаа амархан чи байнга л хийдэг юм чинь. <laughs> Уучлаарай. Чи надад IG өгч болох уу? Аа за. Минээс нь ичвэ. За зүгээрээ. За, за баярлалаа. За дараа нь voice Авцээ юу? Аха. Алаа. А за IG-г нь харуулаа. Энэ таны хувийн юм хувийн юм шүү дээ, тий. Авцсан авцсан. За nice. За за баярлалаа. За. Мундаг залуу юм аа. За, орчингийн хувьд энэ Марс бол 10-аас 9.5 олон ширээтэй. Тэнгуутаа бильярднаас өөр ингээ юу ч хийж болохоор байгаа байхгүй. Тэр одоо хоёулынхаа тоглодог хөлбөмбөг байна, ширээний хөлбөмбөг байна, дартс байна, сакс шидүүл сакс байна. Тэнгуутаа зурагт. Том дэлгэцээр тоглолт моголт үзэж болж гин, юм ууж болж гин. Уугаа сууж байхдаа бас board game тоглож болж. Тэгээд яг нэг сул тал нь мөр нь яг над доторх гэсэн байхгүй. Ширээнүүдийн зай жоохон ойрхон юм байна. Тэгээ бусдаар бол аймар гоё гээд. Тэгээ ер нь бүх юм гоё л. Тий. 9.5. Тий, надад ч гэсэн ер нь бол за 9 л юм байна. Тий, яг надад ороход яг тэгж санагдсан байхгүй. Ширээнүүдийн зай жоохон ойрхон байсан. Тэгээд бас бүр их хүнтэй болчих юм бол суух талбай жоохон жижиг юм болоо. Яг очоод нэг тий дөрөв мөрөлөө очоод суухад яг буйдан дээр ингэж жоохон шахалцах гээд байдаг тал гарч магадлалтай юм. Тэгнээс бол бусдаар бол гоё нөө. Содог хэлсэнтэй яг адилхан. Аймар гоё vibe тай гоё л. 9 9.5. Окей. Үнийн хувьд бол надаа нэг 10-аас 7 юм. 7 л. Надаа 10-аас 8. Надаа тэгвэл хоёр яг дундлах 7.5. О, VIP нь хэд гэлээ андаа? VIP нь 40 мянга. 40 мянга. VIP 40 мянга. Тэгээ 0 нь дажгүй. Тамхины өрөөтэй тий. Тийм. Тэгээ ер нь Тэгээ ууж идэх юм гарчин тэгэл ондоо юу өсгöd яг айс бүх юмыг хийж болно тэгэл. Тийм, зогсоолын хувьд надад бол нэг 10-аас за 8.5 л юм байна. Тий. Ер нь хангалттай дөө, хангалттай л зогсоол. Энд чинь дээшээ гараад нэлээ олон энэ чинь зогсоол дотроо байдаг. Дотроо зогсоол. За тэгвэл 10-аас Танаач яадаг тий. За 9 юм байна. Тий, 10-аас 9 зогсоол бол гоё. 10-аас 9 9 10-аас 9. За тэгээ ширээний хувьд, ширээ балкны хувьд бол надаа нэг за бас нэг 10-аас за 8 л. Надаа болонгуут 8.5. За надаа бол 7. Хоёроос яагаад байгаа вэ гэхээр юу юм бэ заяа. Зарим ширээнд ингээд цохингуут бөмбөг нь ингээд аймар smooth гүйж байгаа надаа ингээд мэдрэгддэг байхгүй. Хүм гээл. Тэгээ энэ дээр болохоор жоохон хатуу гүйгээд тэгээд ам нь жоохон бөмбөгөө жоохон ингээд сэгсрээд байд юм шиг санагдлаа. Так так гэд. Тэрэн дээр жоохон ингээд чимээ гараад байгаа юм ажиглагдлаа. Тэгээ бусдаар л гоё. Надаа өнгө мөнгө нь бол аймар гоё таалагдчихсан. Содон. За тэгээ За тэгээд next next. За өглөөний мэнд, бид гурав шайн дээр ирлээ. Бид гурав бүр дахиад зорио түрээд ирлээ маргааш нь. Одоо л хар өглөө тэмцээнгүй л үү. За орчин бол гоё цэвэрхэн байна. Гэхдээ бас 10 сонгоод юм билээ. Тэгэхээр ер нь хүн багатай байна газар. Бараг онгойхот нь л ирчлээ тий. Харин тий. Энэ дээд талын хэсэг нь болохоор цагийн 20 мянга. Тэгээ доод талынхаа энэ байгаа ширээнүүд нь цагийн 15 мянга. Тэгээ VIP нь 25, 35, 45 гэсэн сонголтууд. Тэгэхээр ер нь бол үнийн хувьд бол дажгүй. Одоо ширээ нь болонгуут одоо чиний хэлдгээс бол арай өөр шин. Энэ нь бол ингээд Тий. арай юм. Нөгөө нэг ширээний хэмжилт. За мань гараад явчих юм уу? Тийм байна. Чүд нэг сантиметрийн зөрүү байна. Тий. Тэгэхээр ер нь бол чадахгүй хүмүүс ирээд тоглоход бол <laughs> ер нь одоо ингээ анзаарч байгаа юм бол дандаа ширээнийх нь хоорондох зай нь бусд эдийг бол гоё зайтай. Яг энэ бол яг надад бол зай нь яг гоё байгаад байгаа байхгүй. Аймар тавчуу биш. Гоё зайтай тоглож болдог. А тэгээ суух хэсэгтээ тэгээ цаагаараа суух хэсэгтэй юм байна те. Тэгээ юм уу очиж болно. Тэр нь бол бильярд тоглох гээд ирсэн хүмүүст бол аймар гоё л газар те. Энэ гэхдээ шинэ парк шиг харагдаж тий угаасаа. Чи би мөрөнгөөс хариу авч тэр бүхний ажиглалтыг авах мөрөнгөөр. Өө ямар нэг шийдэлтэй тоглож байгаа юм уу? За ийшээ хийчихвэл яах юм? Аа. Намайг сандо. Гөлөг. Шампос. Яа. Ээ. Болиоч би ийм хүнд хожигдоно гэж юу? Би ийм хүнд хожигдлоо юу? Би ийм хүнд хожигдлоо юу? Аймар тавчаа. Ана юу? Эндээ. За. За алдвал нэр шууд хожлоо. Хоёроос. Дуусчлоо. Хоёроос. Дуусц. Дуусаа. Дуусаа. Би оччлаа. Easy. Яа. Ой одоо шинээр юм чи хоёр хураач яа. За. За. Би гэхдээ чамд бол нэрээ би Одоо гаргаад хожлоо. Би чамд бол нэрээ мянгад мянга заа. Чамд би яасан ч хожигдохгүй юм. Монголын за. Зүгээр л тоглоё. Хөөе, энэ нүгээсээ хожно яриад юм. А би одоо хожиж үзүүлэх үүстэй. Easy хожиж үзүүлэх байна. Харж заяа. За. Мань алаг те. Ямар ямар муухай зогсоод байна шаригнууд нь. Одоо easy юу? Би чам ингээд паркт нөө. Дэлгэрний нөө. Юу гурван үлдээ. Чи дөнгөж хэдэн шариг аваад. Чи гац хоёрыг Би сая дөрвийг авлаа. Шаагаад ээ. Дөрвөн шарик Гац авлаа. хоёрын шарик авсан. Би тэнцээ авсан. Энд чи авцаа. Чи нүхийг хараач би нэр Шаагаад. Би чамтай тоглоход тулхаад чи яах вэ? Чамд мянгад мянга штэ. Шаагаад байл та. Ийм л easy юм чи хөөе. Аймар easy юм. Харч. Хөөе. Ийм хүнтэй тоглож чи зүгээр. Одоо ганцхан шарик. Чи шарик авсан уу? Иш. Хагалахдаа л нэг авлаа. Йоо ёо. Иймэрхүү хүүхдүүд ингээ азын тоглолт хийгээд байдаг байхгүй. Аа хэцүү ёо. Энд. Йоо. Ээ! Би яг зогсох юм уу? Содоо харж. Юу? Яг би тэгээс харахгүй л зогслоо л доо андаа. Тэрнээс хийж байгаа. Чи мөн амны шарик алдчих штэ гүлэг юм. Би нэг дадыг цохол хэрэг юм. Цох харъя юу. Чи шаахгүй шүү дээ та. Чи өдөөд байгаа юм уу? Өдөөд байгаа юм уу? Ой. Писта. Нэш дух ав. Нэш рүү. Дух аваа. Нэш. Нүсээ ахад духан дээр нүсээ. Яах гээд байгаа юм Духан дээр нүсээ. За орчингийн хувьд надаа нэг 10-аас 8. Надад болонгот 7.5 Марсыг арай гүйцэхгүй байна. Надад бол яг бильярдны газар гэдэг утгаараа бол тэг 10-аас 8 байлаа. Ширээний хоорондох зай нь бол надад бол аймар таалагдлаа. За үнийн хувьд бол надад 9. Надаас үнийн хувьд бол 9 байна. 9 9 адилхан. Одоо бол за ширээ паркны хувьд 10-аас за 7 л юм байна ер нь. Нэг 7. Чи бүр яг миний бодож байсан тоглолцлоо. 7 7 яг 7 л. Надад болонгууд 8. Ялангуяа цохор 8 гоё таалагдлаа. Гоё бильярдны газар гэвэл зөндөө байд юм байна уу? Миний бодлоор бол гоё байлаа. За үнэхээр гоё байлаа. Энэ удаагийн дугаараас та бүхэн таалагдсан гэж найдаж байна. Тэгээ үзсэн хүмүүс маань гоё subscribe дараад коммент Манай Instagram хуудсыг бас дагаарай. Instagram дээр ингээд товчлоо хамгийн юмнуудын гоё оруулж байгаа учраас. Тэгээ дараагийн дугаарт юу үнэлүүлмээр байна гэдгээ бас гоё дахиад санал бодлоо хэлээрэй. Тэгээ гадаа өөр ороод бас айгүй гоё болж байна тий. Тийм дулаараад гоё болж байна. Зун цаг ирж байна. Бүр алъя л та бөөндөө. За тэгээ бүгдэнд дэмжиж байгаад баярлалаа. Баярлалаа нээрээ. Хайртай шүү. Тим хийгээ ийшээ тийшээ орооч гэсэн байх юм бол үргэлжлүүлэн саналаа явуулаад байгаарай. Айгүй олон хүмүүс коммент уншиж байгаа. Бүгдийг нь уншиж байгаа шүү guys. Бүгдэнд бүр ингээл өглөө сэрээл те. Сэрээл комментод орж ирэл өө ямар гоё ингээл аймар гоё сэрж байгаа шалтгаан болж байгаа шүү та хэд тэгээд. Тэр бичиж байгаа комментууд аймар гоё. Тэгээд ормоор сэрдэг те. Тий. Тэгээ тэр өдрийг ингээ аймар гоё болгож өгч байгаа шүү та нар нээрээ. Тэрэнд нь маш их баярлалаа. Тэгээд үргэлжлүүлэн бид гурвыг үзээрэй. За за. За тэгээд бичлэгээ өндөрлүүлэх үү? За ингээд өндөрлүүлдэг лөө. За бай..